Hi vlog. За, гараа дээр vlog-ийн маань part 2 явж байгаа шүү. Тийм, гоё үргэлжлүүлээ явж байгаа. За, ингээ хараа. Би та нартай юу харуулах гэж байгаа вэ гэхээр усан ой. Yeah. Ийм гоё усан ойд явж бас дотроо цэвэрлж байна. За, манай vlog-ийн маань part 2 дугаар ийнхүү эхэлж байна. Нөгөө гар байхгүй явсан чинь өөрөө ингээ гараар явцчих яасан юм бэ? За, ингээд усан ойд янз явж байна. Кино зургийн авалт маань үргэлжилсээр байгаа. Тэгээ өнөөдөр миний зураг үдээс хойш байгаа учраас жоохон амраад явж байна. Тэгээ гоё юм өглөө эрт босоод юм усан ойгоор явж байна. Манай сувгийг subscribe дараарай. Like, like, бас like, like. Бас comment. Comment, sub, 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 sub. Хүүх, манай гал тогооч өнөөдөр 3 тогоочтой болсон байна. <laughs> Сайн уу, Сарна? Сайн, өнөөдөр нөгөө нөхрийн заавраар гэдэг нэвтрүүлэгт орж байгаа бид гурав. Бид хэдэн нээрээ өнөөдөр тогоочгүй болсон. Яагаад тогоочгүй болсон бэ гэхээр манай тогооч маань бас ар гэр бүлд нь хүндэтгэх шалтгаан гараад буцсан. Тэгээд манай гэргийн нар маань аз болж яаж ирсэн. Тэгээд ирсний хүчинд өнөөдөр ингээл ахлах тогооч. Чи нөгөө сайн байцгаана уу? Чи нөгөө хуушуур ар гэрийнх нь ганц өдөр хоол хийж байгаа дээр хуушуур хийж сюрприз барих гэж байгаа. Тэгээ ах чинь загсан л та, манай энэ гэр хоол хийлгүүл хамаг натурын махаар ганц удаа хоол хийгээд яг тэгэл одоо хүн хэлээд ахтал яаж ийн үү? Хуушуур хийгээ зогссон. Ингэсэн хараа ээдэ бямсрангл хол байлгаарай. Наа чин 2 3-ын хоол 2 3 хоног юу лээ хоногийн хоолны махыг чинь нэг өдөр хийчих шүү гэдгсэн. Гэж хэлсээр байх чинь энэ гурав хуушуур хийж байна. За, манай ерөнхий найруулагчийн Гэргий Эрдэнэ чимэг. Өө, эгчийгээ танилцуулна штэ. Манай МС ахын маань Гэргий Бямсуран. За, манай Дэлгэр сайхны эхнэр Шөмгөр Сарнай. За, баярлаа. За, бидний аялын турш ингээд энэ хараа vlog-ийн турш биш vlog гинэ кино натурын турш ингээд ийм сайхан махаараа одоо ингээд кино группийн хоолыг хангаж байгаа Момбифийн хамт олон, дээрээс нь Улаанбаатар гурил. Тэр хоёр чинь нийлээл одоо ингээ хуушуур хийж байна. Наадам төгчийнхийг ч хэлэхүү хуушуур хийж байна. За, үзэсгэлэнкүүд минь баярлалаа. За, ийшээгээ явхаар манай за энэ хар даа Улаанбаатар гурилын минь гурилууд ингээд өрөөстэй байж байдаг. Кино натурын турш ингээд гурил махаараа хангаж байгаа Улаанбаатар гурил болон Момбифийн хамт олонд баярлалаа гэж хэлж байна. Одоо өнөөдөр чинь одоо мах цахны үнэ ямар аймар үнэтэй байгаа лээ те, ийм аймар үнэтэй цаг үед одоо группийн 40 50 хүн, за дээрэс нь олонний хийсэн масс нэмэгдээд бараг 100-аад хүн бараг ажиллаж байгаа штэ. Тэгэхэд л энэ их олон хүний бас те эрч хүчийг хангаж одоо ийм сайхан мах явуулж байгаа, гурил явуулж байгаа хамт олондоо баярлалаа гэж хэлмээр байна. За, удахгүй би зургийн талбараа явна. Тэгээд гоё зургийн талбараа явуулахаар бас танилцуулнаа. Өнөөдрийн vlog маань болохоор дандаа гоё юм босоо суусан тухал сууж ярилцсан тийм юм байхгүй, дандаа юм гоё босоо юунууд хийнэ. Ингээ хөдөлгөөнтэй vlog хийнэ. Одоо бас явж Чавлангаа олж ирээ. Чавлан маань энэ хойдлын шовгоор дунтаж байгаа. Одоо олж ирнэ. За, өнөөдөр 60 60 хүний хуушуур хийж байгаа. Момбифийн махаар. Момбифийнхаа махаар Улаанбаатар гурилаараа. Нөө өмнөх юу бичлэг дээрээ бас хий гэж бодсон боловч үнэхээр амжаагүй. Битүү зурагтай байсан учраас би бол гоё хийнэ гэж ярьж ирсэн. Тэгээ даанч амжаагүй. Тэгээ өнөөдөр ингээ хараа. Шинэхэн мах гудлаараа юм гоё хуушуур хийж. Нөө Сарнагийн чимхсэн хуушуур хаа вэ? Сая сая эргүүлчихлээ. Эргүүлсэн тэрэг юм шүү дээ. Сарнагийн чимхсэн хуушуурыг нөхөрт нь л өгнө шүү. Өөр хүнд өгж болохгүй. Энэ хүнийг чимхүүлсэн чинь яг нэг юм үхчихсэн хулгана гөчгийн шиг юм чимхээд. Тэгээ гурил элд гэсэн чинь гурил нь айгүй хөөрхий өвдөөд байгаа болтой байсан тийм багч. Элдэж чадахгүй. Тэгээ одоо би луувангийн салат хийнэ гэсэн. Энэ үнийг сая за зоржээ зорж. Тийм байна, тийм байна, тийм байна. Янз юм байна. Хөөе, уучлаарай хөөе. Ядаж юмаа бичээ явъя. Хөө. Ядаж тий амаа ажиллуулах яг ядаж ингэж блогоо бичээ яваа. За. А улаагүй бичээд энэ би нөгөө нэг хуушуур тогон залгаад тэгээ хайрдаг юм авчирсан байхгүй юу? Тэгсэн чинь нөгөө нэг тогоон дээр тийм хийх хэвээр юм байна. Тогоо нь хамаагүй гоё харагч. Нөгөө байгальтайгаа зохицоод. Тий. Тий. Аль явцандаа явж гин эмэгтэйчүүдийг хэр хурдтай ажиллаж байгааг нь шалгах гээд орж ирсэн. Уг нь энийг авчирсан наашир та. Яг уу аялал зугаалгаар явж байгаа ийм гал тогоогүй газар хэрвээ байх юм бол бас хэрэглэж болно байхгүй юу? DSP Kitchen нөгөө нэг тосон шарагч шиг аваад ирсэн биш үү? Яг зөв. Бид хоёр нөгөө блогоо бичихдээ хөдөө хээр очихдоо энэ дээрээ гоё ингээ хуушуур наадмынхаа хуушуурыг хайрж өгье гээд ирсэн те. Тэгээ энэ бол миний зүгээр хувь аккаунт руу ороо харах юм бол одоо энэ хуушуур шарагчаар хийсэн тосон шарагчаар хийсэн айгүй их бүтээгдэхүүн хийсэн байгаа те. Тийм. Тэрэнд одоо ингээд бид хоёр наадмынхаа хуушуурыг ингээд хийх байсан байхгүй энэ ч. Гэхдээ яг одоо энэ чинь гал тогоо байгаа учраас шаардлагагүй юм шиг байна. Одоо яг халуун хуушуур гарч байгаа гэхлээр би гоё та нарт мукбанг үзүүлье. Яа. DSP-ийн шарагчаар ажиллуулсан. Бол олон зэрэг газ олон хүний хуушураа хийхгүй бол түрүүчээсээ бас хүрэх магадлалтай. Тэгээ олон хуушуур учраас газ газ хайрч ирээд зэрэг зэрэг гурван зэрэг тэр хуушураа хайрч байна. Ийм янзын хуушуур гарч ирж байна. За. За нэг хазаал үг шиг чи буцааж өгч наач тоотой бол. Та хазаалаад одоо буцаад авна шүү дээ. Мм. Хуушуур яг ийм хатуу дөнгөж гарсан дээр гоё идэв тий. Шажигнар хуушуур бүр хамгийн тасархай. За одоо идье. Энэ дээрээ. Мм. Үнэхээр амттай. Хайр шингэсэн хуушуур тийм ээ. Хайр сэтгэл шингэсэн хуушуур одоо идэх нь шүү дээ. Бүсгүүчүүдийн эхнэрүүдийн Энэ Улаанбаатар гурил. За та нартай одоо хуушуур үзүүлье. За ингээд ийм хуушуур кино групп руу авч явлаа. Манай хайр гана хоолоо авч явах гэж байна. Манай эгч лавшааны гурил элдэж байна. Хаста ёо үнэхээр баллаж байна бид тэд нэрээ. За чи зургандаа орсон юм уу? Орчлоо, сая орчлоо. Хоолоо амч яатсан. Үгүй ингээл орилсоор байтал 50 найз цаашаа орилсоор байтал хоол өсөрсөн. Бат би юм битгий харуулад байл та. За би энэ зургийн талбай дээр ирсэн байна. Манай гамын цэргүүдийн хувцас ингээ манай зураачийн баг маань ингээд л байж байна. Яана тэнд нэг нөхөр гамин цэрэг явц юмсан. Уул нээж дээрээ ирсэн чинь ингээ гамин цэрэг тоглоод. Аймар цаг агаар ямар байна? Цаг агаар шүү дээ янзын сайхан. Зураг аваарай гэсэн шиг л өдөр байна да. Галчин сайхан байна. Халж байна. Ядарч. Аа ядархан гагуу нөө. Би чинь. Нар ээвэл ээсэн шиг ээгээд бороо орвол орсон шиг орчихдог сайхан зун болж байна. Сайхан зун сайхан уран бүтээл хийж байна. Та бүхэнд сайн сайхан бүхнийг хүсэн хэрэг. Баярлалаа. Баярлалаа. Болроо нөгөө нэг Болроо нөгөө гайхамшигтай олон юутай юу тайлчихсан юм уу? Чорто. Одоо энэ бие амрааж байгаа юм. Аа, би бүр яг гайхчихсан байхгүй юу? Сая ус руу орж байгаа тэрүү. Зөө. Өө хөөрхий. Мандарсан хүмүүс л яваад байна тэгэхээр. За манай гайхамшигт найруулагч маань тэнд сууж байна. Ганцаараа бясалгаад сууж явах шиг байна. Юу кофе эгч чинь уухгүй, баярлаа. Сайн байна уу? Сайн байна уу? Аа энэ аймар лаг шил мэлээ зүүцэн байж шүү дээ. Тэгээ энэ яг энэ царайгаа дарцсан баг. Царай муутай болохоор царайгаа дарж байгаа. Энэ шилний цаанаас ингээ хаашаа харж байгаа юм мэдэгдэхгүй. Тэгсэн юм ингээ чигээр харж байгаа юм чинь хажуу тийшээ хараа явж байгаа. Тэгж байгаа шүү дээ. Энэ миний шил нэвт харна шүү дээ. Юмсыг нэвт харна. Зөө. Төгч нь үү? Юу? Юу гэнэ? 50% орох гол үзээ. Орох гол байна. За. За энэ бол би. Энэ бол би. Аймар халуун ёо. Нэг бол гэв гэнэт шар жалжих гал. Тэгэл нэг бол аймар бороо ороод. Гэхдээ сайхан бид нарт аягүй их зураг авах боломжийг олгож байгаа. Гэхдээ орохдоо аягүй гоё юм зөөлөн ороод болиод гэтэл яг бид нарт тааруулаад байгаа юм шиг энэ бороо яг тэгж орж байгаа. Ерөнхий продюсер маань цагсаа байгаа. Би бол гүйцэтгэх продюсер байгаа. Цаа чинь тэгээд итгэлтэй хүн данс тооцоо барих хэрэгтэй нэгээд намайг сонгосон байгаа. За ингээд гүйцэтгэх продюсер. Тэрний ар дээр Маскынхаа 20 жилийн киноныхоо маркетингийг базаж байна. Маркетинг анхлаад ажиллаж байна. Байгалийн хунтайж тэнд зогсож байна. Аль болох эгч чинь юуг нь харуулахгүй байгаа шүү. <laughs> Доошоо харуулахгүй байгаа шүү. <laughs> За одоо харуулчихъя. Чи халууцаа сая усанд сэлж гарч ирсэн. Тэгээ гоё сэлэнгэ мөрөнд ариусч гарч ирлээ шүү. Ариу. Тэгээд тэр нөгөө адуутайгаа хамтдаа ингээ нөгөө халуун наранд явахлаар ингээ хөлрөөд тэгээ над дээр их ялаа шаваад тэгээд тэр ялаа шавалтаас болоод жоохон хөлсөө сая сэлэнгэ мөрөнд ариусч гарч ирж байхгүй их чинь. Би Хаскигийн үсийг ойлгодгүй. 2 онд City их сургуулийг төгссөн. Тэгэл туслах хийгээл доод местээс одоо ингээл эхлээл явж лээ ажиллах болохгүй тэгэл хүмүүст харагдаал танилцаал явж. Ямар мундаг юм бэ? Мундаг байна шүү дээ. Амжилт хүсье тэгвэл. За баярлалаа. Одоо чи юугаар явж байгаа? Одоо зураглаачийн туслахаар явж байна. Анх зураач байсан. Зураач ингээ мест нь ахиад л байгаа юм тий. Гэрэлтүүлэгч болсон. Тэгээд одоо операторын туслах хийж байгаа. Тэгээд магадгүй оператор болно. Тэгээ ерөнхий болно. Тэгээ кинондоо тоглоно гэж тий. Тэгэл кинондоо тоглоно. За амжилт хүсье дээ. Бага усан сэлж байгаа гарч ирсэн. Тэгээ нарны тас төрч гарч ирлээ гэж. Би чинь кин Хэд кинонд ярьж явж байна юм бэ? 15 дахь кино байхаа. Дандаа дууны оператороор ажиллаад. Яг дагнаж. Дагнаж. За 10 гаруй. Энэ дууны за микро төрөвч. Дууны оператор Ёстой доошлос чи айгүй доошлчлаа. Усанд орсон шүү. За энэ нөгөө нэг бүүм байна. За эдгээр нь болохоор ингээд зүүжигчтэй ингээд зүүдэг мик, энгэрийн мик байна. За энэ дуу байж аж кино бас маш чанартай гарнаа. Дуу байхгүй бол бас киног төсөөлөхийн аргагүй. Тэгээд бас дүүдээ амжилт хүсье. За баярлалаа. Айгүй лайтай энэ маань нэг чимээ гарчвал зогсоо чинь тий. Тий. Хаанаас ч хамаагүй нэг дуу татчихна энэгээрээ. Хүмүүс бас жоохон үзэн ядаж байгаа байхаа зарим нэг ер нь хүмүүс Зураачийн туслахаар явж байгаа. Бөөн кэрээр явж байгаа. Жүжигчдийн кэрээр явж байгаа. 24 онд кино урлагийн дээд сургуулийн Гүрсэд багшийн ангийг төгссөн. Тэгээд 24 оноос хойш ерөнхийдөө миний анхны кино. Тэгээ анхны кинонд орлоо маш сэтгэл өндөр явж гин. Маш гоё байна. Маш гоё хамт олонтой их зүйлийг сурж гин. 24 оноос хойш морин циркээр хичээллээд морь тарваагаар хичээлж байгаад сая 5 сард бас мөрөө гэмтээсний улмаас энэ жил явж чадхааргүй болсон. Тэгээд тэр маань бас ингээд энэ кинонд ажиллах үүд хаалгыг нээсэн юм уу да. Маш их баяртай байна. За, амжилт хүсье дээ. Баярлалаа эгчээ. За, сайн байцгаана уу. Намайг Ариун Тунгалаг гэдэг. Би одоо 20 настай. Тэгээ МУИС-ийн сэтгүүлийн ангид сурдаг. Тэгээ өөрөө хоббигоороо ер нь ийм урлагт өөрөө сонирхолтой. Тэгээ хоббигоо болгоод юм хум хийж явдаг байж байгаа. Тэгээд нэг эцэст чинь галтраад иш ороод ирсэн байсан. Тэгээ өөрөө нэлээд дуртай байгаа. Тий. Тэгээ кинон дээр анхныхаа кинон дээр маркетингаар ажиллаж байгаа. тий, анхныхаа кинон дээр маркетингаар дебют хийнэ гэдэг лөө. Тэгээ явж гинөө. Ёстой гоё ээ нөө. Цамаагта баг загналаарай. Баяраа яриа өчиж ганц. За, манай мейкапын групп маань болохоор ингээд дөрвүүлээ ирсэн байгаа. Тэгээд Баяраатайгаа эхлээ танилцчих. За. За, яриа. Юу ярих вэ? За, намайг Дамдаа Арагчаа хөхтэй Баяр Чавхлан гэдэг. За, энэ удаа хоёр дахь удаага кинонд ажиллаж байна. Тэгээд хоёр дахь удаага кинонд ажиллаж байхдаа хоёр дахь кино нь энд байна. Энд хоёр дахь кино нь түүхэн кино байгаа нь бас нэр төрийн санагдаж байгаа. Гэхдээ бас кинонд явах болгонд илүү их юм сурж байгаа болохоор айгүй гоё байгаа. Илүү сайжирч байгаа юм шиг. Сайжирч байгаа гэсэн үг тий. За, дүүгээ минь юм яриулахгүй хэдэн талаас нь карма хотын ухаадах тухтай дүүгээсээ гоё яриа авъя. За юу. За, амжилт хүсье. За, баярлалаа. За, манай киноны хоёр ерөнхий зогсож байна. Нэг нь мейкапын хатан хаан хатан зүгээ. А нөгөөх маань зураачийн эр хатан зүгээ. Тийм юу ч тий. Сайн байна уу? Хатантай хатагтай тэг бяцхан яриа өгч болох болов уу? Яриа өгч штэ. За, миний мэдэх юм бол ар Монголын алдарт ооги гэж та нар маань мэдэх байхаа. Монголын кино урлагийг бол сүүлийн үед ихээ базаж байгаа. Одоо ганц дан кино гэлтгүй одоо бүхэл зүйлд одоо манай Оги маань л их явдаг болсон. Тий, тайзны жүжиг эдэр тий. Бүх юм хийдэг та ингээд Огитойгоо та нарыг танилцуулж байна. Өө! Сайн байцгаана тэгж орж ирсэн. Хэсэг зугтаалаа. 10-аад метр зугтаалаа. Бас нүднийхээ буланг хараад зугтаалаа. Ингээд 10-аад метр 30-аад метр зугтаалаа тэгээд баригдчлаа. Гоё нөө сайхан байна өө хав халуун бүр өнөөдөр аймар халууцаа сая жаахан сэрүүдчихэд. За, ер нь чи явсан кино минь тоолбоо. Хичнээн кинонд ер нь яв. Тоолж байгаад нэг буруудаа тэгээд тоолохоо байцаа өө. За. Тоолж тоогоо хэлснээсээ болж бас нэг буруудсан түүх байсан. Тийм үү. Тэгэхээр бас болохгүй маань тий. Тийм тэгээд зайлаа юм байна. Мэдэхгүй ээ. Тэгэл ажиллаж ажлаа хийж л байдаг гээл. Яг энэ группийн чинь нэрийг хэлчих юм уу? <laughs> Миний толгой нэрийг Болроо хэлчих юм уу энэ хүний нэрийг? Энэ хүмүүс солиод их гээд. За, надад хайрлсан хочин одоо бол таалагдж байна одоо тэг. Ямар ч яс нөгөө Эрен жэгээс Эрен жэгээс дээр гинэ ёо. Амин дунд ийм том цээжтэй гам байсан ч юм уу үгүй ч юм уу. Нэг яриулчих. Цээж за цөмөрчөөд байна гэж штэ. Цөмөрчөөд ямар ч Монгол хүн бахтаад ах юм бүр. За, би Баяраагаараа бас маш их бахархаж байгаа маа. Яагаад гэвэл бас те энэ киноны одоо бүхэл энэ арын албаны энэ цэргүүдийн унж байгаа морь өчнөөн цэрэг те энэ моринуудыг хариуцна гэдэг чинь маш чухал ажил байхгүй юу? Айл болгоноос очиж те морь гуйна, эмээл гуйна те хэрүүлтэй оруулалтаа явж лэн тийм ээ. Би тэгэхдээ хотын сард харагддаг юм уу? Наа тэгээд ямар байна энэ? Мэдээж түүхэн кино юм чинь маш хариуцлагатай. Тэгээд дээрэс нь чанга ажил штэ. Одоо хүн бол нэг морь эмээлж чадахгүй штэ тий. Тэгээд тэгэхэд 15 20 морь гэдэг эмээлж тэднийг унаж жүжигчдийн морийг бэлдэх гэдэг иймэрхүү асуудлууд бол байна. Тэгэхээр ялчгүй тэгээ Монгол хүн бас ялчгүй тэгээд энд ирснийхээ гоё морь унаж байна. Тэгээ манай кино маш сайхан амжилттай үргэлжилж байна. Тэгээ одоо яг олон хэсэгтээ хальт тоглох гол байж лээ. Ганцаараа ялгарч байна Монгол царайтай гэдэг нь ялгарч байна. Гоё харагдаж байна. Наац Баяраа. Тэгээд манай Сүхээ Баяраа хоёр бол ёстой арын алба одоо маш сайн хашиж. гүйцэтгэж байгаа. Хоёр дүүдээ бас маш их баярлалаа гэж хэлж шүү. Хэлж байна, бахархаж байгаа шүү. Ингээд киногоо бүгдээрээ амжилттай дуусгацгаая. Тэгээ. Яг хэлээ цадгаа ингээд. За тэгээ маскынхаа 20 жилийн кино дээр хамтарч ажиллаж байгаадаа туйлын баяртай байна. Бүгдэнд нь амжилт хүсье. За баярлалаа. Баярлалаа. Намайг Мэндэ гэдэг, зураглаач мэргэжилтэй. Зураглаач мэргэжилтэй. Тэгээ кинонд зураглаачаар ажиллаж байна. За баярлалаа. Баярлалаа. Мэндэг би ерөөсөө юм ярьж байгааг нь ер нь ингээ бараг сонсож байгаагүй. Бүр айгүй чимээгүй, айгүй даруухан ийм залуу. Даруухан, тэгээд маш нууцлаг. Тэгэхдээ маш чадварлаг. Амжилт хүсье Мэндэ. За. Ёстой гол хүнээ танилцуулахаа мартчихсан байна. За, сайн уу? Тэгээд чи би хумсанд нууж байгаа шүү. За, нуух юм байхгүй. Тэгэхээр та бүгднгийнх нь хумс энд байна. Бүгд л. Арай миний ийм. За, солиор яа. За, энэ арай гайгүй бүтэн хүмүүсээ талаар ярьчих. Үгүй нэг морь унаал буугаад ирэхэд ийм болдог юм чи. Аймар байна. За, өөрийгөө танилцуул. Сайн байцгаана уу, намайг Цэндэ гэдэг ээ. Тэгээ энэ кинон дээр нэгдүгээр туслах найрлагчаар ажиллаж байна. Цэндэгийн дуу хоолойг бол яг л цагаан хоолойгүй ч чиний дуу хоолой бол маш яг цагаан хоолой бүгдэнгийг бүр орноос нь нам босгодог те өглөө шүү дээ. <laughs> Чи байхгүй бол тэгтээ бас будаа ийм маш эрч хүчтэй бүгдийг байлдан дагуулж, бүгдийг яг ийм журамд нь оруулж, бүгдийг яг цагт нь яг таг тас бүх юмаа гоё ингэж хийж амжуулж явж байгаа чи баярлж байгаа шүү дээ. Баярлалаа хчээ. Чи хичнээн кинонд ажилласан бэ? Мэдэхгүй. Ер нь бол яг сүүлийн тийм 4 жил бол ерөнхийдөө дандаа түүхэн хэмжээний дандаа уран бүтээлүүд дээр ер нь түлхүү ажиллаж байна. Масктай чи би чинь 3 дахь удаа шинэ 3 дахь удаа ангийнх нь. Тийм шүү дээ. Яг түрүү юу яжсэн, сургуулиа төгсөөд No Wi-Fi zone-д бөөнөр явж ирсэн шүү дээ. Тэгээд бас Сэлэнгийн Шаамар руу бид нар бас натурд гарч ирсэн өвөл. Би гишүүн баймааргүй байна гэдэг өвлийн тийм тэнд явж ирсэн. Тэгээ энэ одоо 3 дахь нь болж байна. За, амжилт хүсье. Баярлалаа. За, нэг цагаан хоолойгоороо за зургандаа гэ нэг ганц орилчихдгоо. За тэг нэг юу ч хамаагүй орилдолж байна. За зургандаа гэ нэг орилдоо. За манайхан гэлзээ гэлзээ. Өөрөө самнах газар алдахгүй байгаа байх та. Доромжилж ш. Яаж зүгээр нөө? Зүгээр орж байна. Аа зүгээр орж байна. Яг ийм та жоохон санаад өгч. Миний гар хүрэхгүй. Гар хүрэхгүй. Миний ард талын ингэж жоохон санаад өгч. Жоохон ард талын ингэ санаад өгөх. Үсний үйл болох юм бэ? Наач. За. Үгүй миний үсэг толгойн зулгаа гэдэг чинь яа. Авах гээд шүү дээ. Толгой нь өөрөө хазаад байна шүү дээ. Влогийн хамтран ажиллагч Хикинко брэнд. Амтлаад үзээрэй. Эм гоё. Хикинко эм гоё. Ээж би чихэр идмээр байна. Зажилдаг жимс. Cozet. За би тэгэхэд хялган тосгоны маань зураг авалт өндөрлөөд амар баясгалант хийд рүүгээ одоо хөдлөх гэж байна. Бүгдээрээ ачаа бараануудаа бүх машиндаа аччихлаа. Одоогийн байдлаар энэ ч бараг нэг 10 хэд 20 арай хүрэхгүй машин байна. Түүхэн зураг авалт учраас жижиг хэрэглэл маш ихтэй. Тэгэхээр портер машин жишээлбэл гэхэд энд 3 байна. Тэгээд нүүж суухад жоохон ачаалалтай. Гэхдээ энэ хялгантын маань зураг авалт үнэхээр амжилттай болж дууслаа. Тэгээд хялгантынхаа ард түмэнд, ард иргэдэд болон энэ хангай дэлхийдээ маш их баярлалаа. Үнэхээр сайхан байна. Манай зураачийн машин байна. Хөдөлгөч байна. Цоомоо байна. Ингээд бүх юмаа чеклээд дуусц. За хөдлөе гэж байна. За ингээ сайхан хангай дэлхийдээ Хялган тосгондоо Булган аймгийн Хангал сумын Хялган тосгонд ингээд зураг авалт минь амжилттай дуусаад. явж байна. Одоо дараачийн объект руугаа бид бүхэн ингээд хөдөлж байна. Ингэж явуулын vlog хийх чинь бас зүгээр л юм байна. Тэ? Суухгүй ингээд адал явдалтай. Гэхдээ нэг нь их ядардаг юм байна. <laughs> Нэг нь аягүй их ядардаг юм байна. Нэг нь ядраад нэг нь бүр амраад байдаг юм байна аймар. Ачаалтай л юм байна. Тэнцэн хуваарилах хэрэгтэй юм байна. Тий. Аягүй хэцүү юм байна. Нэг нь гоё амраал байд юм байна. За. Тэгээ дараачийн объектон дээр очиж гоё уулзцгаая. Борт руу хүлээе дээ тэ хэдүүлээ. Тэгээ даах. Тэгээ даах. Эвдэм үү эгч минь ингээл байнгын камер бариад явж байгаа. Хоёр хүн явж байгаа, тэгээ vlog хийгээд явах ёстойгоо сайхан юм байна уу? Ингэж явах чинь хамгийн гол нэг нь л аймар ядардаг юм байна. Vlog бас хийгээ яваад байгаа юм уу? Йоо та. Vlog хийж байгаа байхгүй юу? Би тэр бас гоё бичээд байгаа байхгүй юу? Аялын vlog гээд. Тэгэхээр ингээ явдал суудалтай ингэж гоё нэг газараа суухгүй ингэж хийх чинь гоё юм байна гэсэн. Гэхдээ нэг нь их ядардаг юм байна гэж би тэгсэн. Нэг нь ингээд аймар гоё ингээд яг ингээд нэг юм жаргалтай ингээд аялаа тэ ингээд амраад царай зүсэн Нэг нь бол ингээ мөнхийн ажил. Мөнхөө ингээд vlog оос хийгээстэй кинондоо тоглостой ингээд ингээ яваад байгаа. Нэг нь бол амраастай. Тэгсэн хэрнээ кинонд тоглож байгаа. Тоглох нь бол тоглоно. Тэгтээ амраастай. Тий. Аягүй муухай. Аялал инээгээл хаяа нэг Нар салхи гаргachгүй. Гаргachгүй харалчна гэдэг шүү дээ энэ муухай амьтан. За ингээд манай группийн энд ирчихсэн идэж уугаа сууцгааж бай. Сайн байна уу? Царилаа. Хикинко амт бүр нь цэвэр, мэдрэмж бүр нь тансаг. Ажилдаг Жовс. Козет. Амар баясгалант хийд дээр ирсэн бид хэд. Өнөөдөр зураг авалт нь энд болж байгаа, тийм ээ. Амар баясгалан хийд дээр ирсэн чинь нэг гоё юм нисэх гээд байгаа юм шиг санагдаад байгаа. Гоё юм тий. Гоё юм. Энд аягүй олон жил бөмбийн тахилга болдог. Аа манай Улаанбаатар хотоос маш олон хүмүүс, маш олон гэр бүлүүд ирж энэ бөмбийн тахилгад нэг 3-5 хоног үлээ ямар ч байсан байдаг жил болгон. Би л нэг жил ирж исэн. Тийм маш олон хүн байдаг юм билээ. Би бол амар баясгалан хийд дээр бол анх удаага ирж байна. Тэгээ ингээ харахад бас хуучных нь хэрэм хашаа тий. Тэгээ эний чинь бас сэргээсэн гэж байгаа шүү дээ. Сэргээсэн. Одоо яг ийм хуучны хэв маягаа хадгалж үлдсэн ийм сүм хийд ерөөсөө одоо кино зураг авахад ч юм уу тий. Бараг ганцхан энэ л үлдчихэд байгаа юм уу та. Тэгээд аягүй их манай киночид ирж байна чи. Зураг авалт явагддаг. Их кинонууд одоо эртний тий. Эртний. Юуг эртний одоо үе харуулсан юу байх юм бол одоо амар баясгалант хийд дээр зураг авдаг байгаа. Тэгээд бас бяцхан танилцуулга хийхэд ингээд амар баясгалант хийд маань одоо 1727 онд баригдаж эхэлсэн юм байлээ. Тэгээд баригдаж эхлээд 1736 онд бол яг баригдаж дууссан. Ингээд 10-аад жил бараг ингээд цаг хугацаа их зарцуулж барьсан юм түүхтэй юм гоё хийд байгаа. Тэгээд яг энэ амар баясгалан хийд байсан газар тэр эрт үед хүрээ байсан юм билээ. Тий, хүрээ гэж ярьдаг юм тий. Хүрээ байсан газар энэ хийдийг байгуулсан юм байна. Тэгээд энэ нөгөө 1937 оны нөгөө хэлмэгдүүлэлтийн үеэр одоо маш их сүйтгэгдсэн гэдэг бичсэн байсан. Маш их сүйтгэгдээд одоо 40 гаруй дуган сүм байснаас одоо өдгөө үлдсэн нь нэг 28 сүм дуган үлдсэн гэж ярьдаг мөлөө. Тэгээ ингээд хийдийнхаа гадна талд ингээ хоёр ийм том хэрэм хашаатай. Тэгээ энэ нь болохоор ингээд хур борооны нөгөө нэг уярын ус зайлуулах ийм. Юутай гэсэн. Хоолой. Хоолой гэдэг нь юу лээ? Бурхан зайлуулагчтай. Тэгээ юм уулан дээрээ юм гоё хоёр нэг нь юм бурхны юм гоё бүтээл, нэг нь том бүүр суврагтай байлаа тий. За. За ингээд дотор шал харцгаа. Үу яасан ч гоё юм тий. Сүрдмээр. Сүрдмээр ийм том байд юм шүү дээ. За ийм гоё үзэсгэлэнтэй газар бид нар чи одоо зураг авах гээд ирсэн байна. Тэгээ маш их дэг журамтай бид хэд бас зураг авна. Ийм гоё орчинтой, ийм гоё одоо өв уламжлал тээж ирсэн газараа одоо маш цэвэрхэн гоё зураг авчаад буцах болно. Тийм ээ? Аа. Яа. Энд чи яг төв хийднэс тий? Аа. Манай хэд хаан зураг авч байна? Тэнд юм шиг. А биш тэнд жуулчид явж байна. Тэгээд ийшээгээ бол маш их жуулчид бас ирдэг юм байна. Тэгээ энд чинь тэр бумбын тахилга нь болохоор өстой пик хүн байд юм лээ тий. Тий. За ингээд сунж мөргөдөг. Энэ ингээд нэг гандан шиг бас хүрдээ эргүүлээд хийдээ тойроо тэрүүгээр гарч ирнэ. Нөө. Ингэн тий. Энэ бол маш удсан байгааз. 1943 онд бол тус хийдийг бол улсын хамгаалалтанд авч байсан юм байна. Тэгээд дахин сэргээх ажил нь болохоор 1988 онд эхэлж одоо бурхдын хөргийг энэтхэг улсад одоо бүтээл гэсэн гэж бичигдсэн байдаг юм байна. Эрт дээр үед ном зохиол дээр ч гэсэн аягүй их гардаг штэ. Нөгөө сүм хийдэд очиж хүүхдээ өлегтэй хүүхдээ тавьчаад явлаа барьлаа гэж аягүй их гардаг штэ. Би сая явж байгаад хаана тавьд юм бол гэж бодлоо. Ийм газар тавьчихсан юм болов. Үгүй жоохон баг чинь нөгөө хүрдний хүүхэд гэл. Тий. Тэгдэг ус тий. Сая гэнэт тийм орж ирээ. Чи чамааг чи ингээд навлаад чамаа гандангийн үүднээс нэг хүрдний ур тавьсан байсныг олж авч өсгөсөн шүү дээ. Гэл. Тоглоом шолоом хийгээл тий. Манай хажуу намайг жоохон байхад манай хажуу орцны нэг юм жоохон хүүхэд одоо бүр нэлээд том болцсон. Залуу тэгдэг байсан шүү дээ. Чамайг хаанаас олсон бэлээ гэхэд тэгэхээр вагоны хогийн самнаас гэх. Хэн ч тэгээ хэлсэн. За дотогшоо ор. За сүсэгтэн олонны анхааралдаа та бомбоо өгч авах айлтгалан бичүүлэхдээ дарааллыг чанд орилон соёлтой уужлуулах, архи хэтрүүлэн хэрэглэсэн хүнд үйлчлэхгүй. Хурал хурж байхад дугуйн дотор чимээ шуугиан гаргахгүй, гар утсаар ярихгүй байх. Сүм хийдийн хана, хэрэм, бурхан, шүтээн, суварга, тэргүүн рүү сүүз, цагаан идээ цацах, арвай будаа өргөх, тос нялахгүй байх. Хийдийн гороо хашаан дотор, сүм дугуйн дотор хог хаягдал хаях, архи тамхи хэрэглэхгүй байх. Бага насны хүүхдийг хараа хяналтгүй орхихгүй байх. Төөрөхөөс болгоомжлох, хулгай гэмт хэрэгт өртгөөс сэргийлэх урьд жилүүд халаасны хулгай гэмт хэрэг их гарч байсан тул сүсэгтэн олонд сэрэмжтэй байхыг анхааруулж байна. За, анхааруулгыг уншлаа. За, одоо зүүн талд нь хийдийнхээ зүүн талд нь зураг авалттай байгаа. Одоо энэ одоо хуучин бас нэг дугуйн сүмнийх нэг юм шиг тий. Ашиглагдах болсон. За, энэний ард ингээд манай зурагтай өөрсдөө юу барьсан байгаа. Бид нар өөрсдөө Павильон зассан. Павильон засаад энэ бас зураг авалт байгаа. Энд бол бас зураачийн ажил маш чухал. Маш их гарсан. Тэгээ одоо манай зураачийн ажилтай бас танилцъя. Павильон засаад зураг авч байгаа. Яг авч байна. Чимээгүй ярих юм байна. Дууг нь хаах юм утаснийхаа. Тийм. Дууг нь хаахгүй бол болно шүү. Манай хүүхд. Тэр хэсгийг ор. За. Тэр нөө. За мотороо явлаа. Шүүгөөж гараа. Анхаар. За явлаа. Морь цаасан морь надаас хулгайлна. Яаж болоо? Цохоо! Дараа дахиж ингэх юм бол гарын тас цуваа. 进去。啊！За стоп. Болсон. За одоо энэ гурав гарчээ да. За асуудал байхгүй авъя. Болсон. Одоо юу? Одоо заанах энэ гурав. За бадарчаас. Нэг багц. Тэгээд түүх юм. Яас гайхалтай жүжигчин юм бэ? Зээш. Иш миний мө өрөвдөлтэй ах. Байж байгаа царай марайг хөөрх. За. Вай, за бүгд дүрдээ орж энийх гай болохгүй шиг Бадарчаас. Сайн байна уу? Дахиад сайн байцгаая. Энэ одоо Данжаадын дүр дээр тоглох хэл уснаас нь авахуулаад бас ажиллагаа ихтэй л байдаг байх даа. Хүү аймаар хэцүү юм байна. Угаасаа хэцүү юм нэг жоохон нэг юм гийгүүлэгч юм байдгүй юм шүү дээ. Дандаа юм эгшгэнүүд байдаг юм байна. Тэгээд эгшиг болгоныг заавал тод хэлэх ёстой байдаг юм шиг. Тэгээд дахиад хэл сурж байгаа юм шиг нэг аймаар юм байна. Нэг өөр дуугарчихлаар буруу үг болчихоод байна. Тий. Үү гэхийг жоохон өө гэж хэлчихээд тэгэл бүтэн өөр ингээ утгатай болчихдог юм. Хэвээ нүдний бол хөлс гараад л ах нарын хажууд жоохон эвгүй л юм. Анх удаага нөгөө маск продакшнтай хамтарч байгаа болохоор бас гоё байна. Тэгээд нэг айдастай. Айдас одоо нэг жоохон тавирах гал тавирах. Аа эмс яах чи. За саяных чи болж иш юм нөхөө гэж хэлсэн чинь нэг жоохон ингээ тайвшраад уу. Жоохон ингээд одоо харин өөрийгөө бодсон юм хий гэсэн чинь дуусчлаа. Энэ дуусчлаа. Болсоо гинэ одоо юм. За нэг үсээ юу гэж нь дуусгаар чамтай гоё бас ярилцсан төхөө. За тэг. За амжилт. Баярлалаа. Энд нэг ийм сонирхолтой хүн байгаа байна. Ерөөсөө очихгүй л болохгүй байна. Харин хотоос ирж авмаарсан тааш. Хотоос жүжигч ирчээд байгаа чи. Аа. За сайн байна уу? Сайн байна уу? Ээж хоёр нэг кинонд тоглоод штэ. За энэ кинонд бүр манай хүн чи бас нэг юм Данжаадын туслах болцсон сууж байна. Аа тий. Тий нөгөө би гэхдээ би бас яагаад байна? Бас өөрийгөө харлаа. За. Нэг монгол юм шиг. Нэг данжаа ч юм шиг. Нэг завсраар нь л байгаад байна. Гусаад байна уу? Тий. Уул нь тойрцоо морцоо тавьчих юм бол болчих гээд байгаа байхгүй юу? Уул нь аа. Тойрцсон толгойнд багтдаг. Тий. Намайг нэг юм том толгоон дээр нэг юм ингээд дог гэж тавьчихсан. Тийм байгаад болдгоо. Тэгээд яг цэн зэрэлэл явсан. Тэгээд зулаа эгч хурж ирээл толгой ингээд цагаанаар боосон чинь байхгүй нэг юм адуучин хүн шиг. Тийм. Тэгснээ яагаад чи ингээд бичиг баримт бүтгэлээд байгаа. Тийм л. За баярлалаа, амжилт хүсье да. Баярлалаа. Ямар ч гэсэн манай уран бүтээлд бие сэтгэлээ зориулж байгаад маш их баярлалаа. Аа зүгээр. Зүгээр. Сайн уу Минтэ? Яагаад зугтаад байгаа Минтэ? Зугтаагүй шүү дээ. За танилцуулъя. Танилцуулаарай. За намайг Цогтоо гэдэг ээ. Тэгээд Маск Отгоо ахын дүү байна. Аа за. Аа тэгээ Отгоо ахтайгаа хурж ирээд оролцож байгаа юм. Сургууль мол төгссөн юм байна энэ. Одоо 3 дугаар курст орж. Оо за. Аль сургууль вэ? Монгол Улсын их сургууль сурч. Өө ёо Монгол Улсын их сургуулийн хүүхэд энд ирсэн байж тээ. За амжилт хүсье дүүдээ. За. За. Буцаад харуул. Гөө за, Дема, Бемба. Чамтайгаа танилцъя. За, манай киноны постэр бол одоо ерөнхий Энэ шүү, энэ шүү. Тий. Сайн уу? Сайн сайн. Ингээд давхар. Зургийг бас маш гайхалтайгаар авч яваа. Үнэн сэтгэлтэй ийм гоё залуу байгаа. Энэ барьж Сайн байна уу? За, өөрийгөө танилцуулаарай. Сайн байна уу? За. Намайг Бимба гэдэг. Дима гэж дуудаж байна. Найзууд маань хамт олон маань бүгдээрээ намайг Дима гэдэг. Тэгээд юуны өмнө Mass Production-ы ах нартай, эгч нартай бүгдээрэнд нь хамт олонд нь Mass Production-ы 20 жилийн баярын мэндийг хүргэж байна. Баярлалаа. Тэгээ бүгдээрэнд нь маш баярлалаа. Багасаа ээж аавтайгаа гэр бүлээрээ Mass Production-ы бүх тоглолтуудыг үзэж өссөн. Айгуу дуртай. Тэгээд хожимын нэг өдөр ингээ Mass Production-ы ах нартайгаа ингээд тэ уран бүтээлд ингээд гар бие сэтгэл ингээд цаг зав хүчээ ингээд зориулаад ингээд хамт ажиллана гэж бодсонгүй, үнэхээр хөөх гайхалтай. Тэгээ баярлалаа. Маш их сэтгэл гаргаж чи ажиллаж байгаа. Чи одоо зураг авалтын үеэр хэд хот руу буцаж хэд ирэвэ? Оо. Тэгсэн. Тэ? Тэгсэн. Маш их сэтгэл шүү чи нэрээ. Тэгээ баярлалаа. Баярлж байгаа шүү чамдаа нэрээ. Тийм, маш их баярлалаа. Тэгээ цаашдах нь бас уран бүтээлд нь өндөр амжилт хүсье дээ. За, маш их баярлалаа. Гоё болно те бид хэдийн уран бүтээл. Тэгнэ. За. Аа гоё. Баярлалаа. Сандраад байна. Харин тийм юм. Чи зураг авахдаа аймар галзуу байд юм л чи. Галзууруулна. Энэ хийдийн хэсэг дээр бас Чокотори зурагтай байна. Сая лого хийгээ явж исэн чинь хөөе юу хийх юм байгаа. Нүүрээ будуулцгаа гээд загнуулчлаа. Тэгэхээр түр хугацаанд завсарлая гэж бодож байна. Эргээд уулзъя. Тийм ах хохирол хэсэг хугацаанд эдгээр хаах уулзацгаая. Энэ бол жоох Чука гайхаад байна уу? За, бид хэдэн гэр шатаадаг сценээ сая авлаа. За, манай хялар хатан урдаас ирж явна. За. Өвчлээ. Өгчүү. Энэ кино чи ямар их өгөж хатдаг юм бэ? Намайг будсан. Ийм гоё хатныг яачаа. Манай гэрийг шатаацсан. Гэрийг шатаалаа. Одоо би орон гэргүй. Тэнгэр хүртэл миний өмнөөс уйлж байна за. Йоо, ил туяасаа аймар үг мөгтэй юм штэ. Тэнгэр уйлж гин гэж штэ. Энэ чи өмнөөс ёо. Би ямар үйл тамаар. Нилээ. Би хэнд гайхсан юм бэ? Хэр удаан хэвтэв дээ миний эгч. Доороосоо жоохон чийгдэж байна. Жиндээд жоохон даарсан. Эдгээр аймар муу юм аа. Дахин дахин татаа. Олон дүүбэл. Олон дүүбэл авахуулаад би чи ерөөсөө нам өгч байгаа юм чи. Үхэхийг бол ёстой янзын үзүүлж байгаа гэж. Хоёр би нэгэ бичгүүдээ. Бичгүүдээ. Яа. За, Болрол төрчил. За, яаж вэ? Буудсан шүү. Тэрийг минь шатаасан хар өгөр толгой. Яаж үхсэн? Яаж яг яаж үхсэн? Ой, болохгүй болохгүй. Ямар ч байсан би энэ чинь бол сум мум зоогцсон юм юу ч алга. Амнаас нь цус гарцсан байна. Тэг яаж үхсэн гэсэн. Яа. Тэгээд тэрийг би найрлагчаас асуугаад найрлагч арай ондоо юм байсан. Би тэгээ заа гэж жоох ичээд тэгээ байсан. Байсан. Шав шар хүн ийм бас болдог л юм байна. Аа. Бүр гайхалтай л бүр боб боллоо. Шав шар хүн ийм аймар болчоод дээгээ хажууд нь хар байлаа шүү. За, одоо шууд ирээл анх энэ чинь натур дээр байж байгаа зурганд орохгүй байж байгаад нэлээд тоносон. Тэгээд хамгийн анхныхын зураг авалт нь шууд үхлийн зургаас эхэлсэн. Ерөнхийдөө killer queen гэдэг нэртэй болчихсон. Die queen. Йоо. Die. Тий. Dancing queen гэдэг шиг die queen бол. Яа, за. Болж байна шүү дээ. Тий. Чангалт явж байна да. Үхлийн хатан. Үхлийн хатан. Яа яа. Үхлийн хатан. Үхлийн хатан гэдэг нэртэй боллоо. Die queen гэдэг. Яа, Die Queen. Яа. Black queen. Тэгээд би бол яг нэг л зүйлийг хүсээд байгаа юм л да. Энэ хүний царайг гар хоёрыг л зэрэг л гаргачихмаар байгаа юм тэ эгчээ. Тэ. Манай Жавхаа эгч угаасаа ерөнхийдөө нөгөө подсвит гэдэг юм л да. Кино урлагаар бол ерөнхийдөө ингээд нарны хажууд ингээд шалтан гаргаа зогсчихлоор ингээд ийм буцаага ойдог тэнгэр лүүгээ. Гэрлэнэ. Гэрлэнэ ойдог. Тийм шээ. Энэ нь харчлаа. Тий. Энийг чи ийм л гоё хүн. Тэгээд. Эгчтэй аймар их баярлж байгаа. Бидний эргээд. Өө за. Йоо, араас нь юу вэ? Милийн захирал шүү дээ. Милийн тэргүүн хатагтай. Тэр тэргүүн хатагтай шүү дээ. Продюсер хүн шүү дээ. Тэгээ дандаа өвчтөй хүмүүс л цуглдсан байна даа энд нэрээ. Сая хөрлөөтэй яриад бүр Мик үг. юм хөдлөгчлөө бүр. Яасан юм? Хөрлөө ахаа халуун авч байгаа. Халуун гоц авчээ. Тий. Халуун баяр хүргэе. Хөрлөөдөө халуун баяр хүргэе. Тийм, баяр хүргэе. Ар Монголын алдар зураач 6 одтой зураач гэдэг байгаа. Яа. Одтой. 6 одтой. Сэгсгэр хөрлөө гэж. Сэгсгэр хөрлөө. Танина үстэй. Монголчууд ер нь танина. Ер нь мэднэ штэ. Тий. Тэгээд тэр чинь зураачаасаа гадна бас маш олон дүрийг бүтээсэн байгаа. Тэгэлгүй яадаг юм. Тий. Гэхдээ дандаа эвгүй штэ дүр нь. Өөрөө уул нь сүү шиг хүн шүү дээ. Харагдаж байгаа л тийм нөө. Би одоо яг энэ нэвтрүүлгийг үзэж байгаа хүмүүст хэлье. Тэр нөгөө Геркулесийн багш Ямаа байдаг шүү дээ. Тэрийг харчаад дараа нь Хүрлээ ахыг хараарай заа яа. Олон найруулагч цавианд нь тохируулж бас дүрд оруулдаг гэсэн. За зээ. Балиар зэвүүн штэ. Хэрцгий царайтай. Дандаа тийм зэвүүн дүр тоглодог. Гэхдээ уг хүн өөрөө тийм биш штэ үр юм ээ. Тий. Сүү байхгүй юу? Тий. За тэгээд эгчээ та одоо яг дүрийнхаа эхлэлээс биш төгсгөлөөс нь орчлоо ямар байна? Гайхамшигтай. Гоё юм уу эгчээ? Тэгэлгүй яа. Ер нь дандаа л хоёр эгч маань ингээл асуулт асуугаад влогоо хийгээл явж байгаа. Танаас асуулт асууя л да. Ерөнхийдөө яг энэ кино зураг авалт маань ерөнхийдөө хэр болж байна? Ер нь их дажгүй харагдаж шүү миний хүүхдүүд. Ээжээ тэгэхээр ийм байна. Харахнаа ер нь их дажгүй байна заа юу. Тэгээ энэ байгаль бустайгаа бас их сайхан зохицож авдаг юм байна та нар. Тэгээд энэ байгаль хангай дэлхийн ч гэсэн та нарын зурганд тааруулаад бороо хураа ч бас айгүй аятайхан оновчтой оолчих юм. Аа за. Зарим үед нь одоо жоохон зогсмоор байна гэх үед нь зогсчих юм. Та нар ер нь их тэнгэртэй их ойрхон хүмүүс юм тийм үү? Тийм шүү дээ. Дандаа жоохон мэдрэл. Дандаа жоохон мэдрэл муутай хүмүүс л байх шиг байна. Энэ ч нөгөө нэг хогтайж цэдэнгийн бэлэвсэн. Хогтайж цэдэнгийн бэлэвсэн гэргэн штэ. Би яасан гинэ? Өөрөө хогтайж цэдэнгийн бэлэвсэн гэргий гэсэн штэ. А тий хогтайжийн эхнэр. Ялчгүй. Бэлэвсэн юм шүү дээ. Тийм үү? Тийм шүү дээ. Аа байгаа. Байгаа шүү дээ. Тэгвэл залуу хатаа авчихсан юм тий. <laughs> Гэхдээ ийм царай тийм хаяхаас явах тийм. Йоо. За хоёр дүүтэй өсгөө баярлаа. За наашаа хараарай. За хоёр эгчийнх нь энэ гоё нөө влог хийдин тэгээд тэр влогт нь ороо. Ээ яах юм бэ? Манай амар баясгаланд ирээд мордоор ингээд тусалж байгаа. Тэгээ өөрсдөө бас гоё кино зурганд маань орсон. Гана. Хоёр хүүхэд өчигдөр юу яасан? За. Ахаа кино хэзээ нээх өгөхгүй. 9 сарын 9-нд нээнэ гэсэн чи очиж болох уу гэсэн чинь. Тийм шүү дээ. Тий. Тэр нь тий. Энийг замаараа Дарханаас авах юм гэсэн тий. Тийм манай. Тий. Хоёр дүүтэйгээ бас кино нээлтэн дээр уулзъя. Баярлалаа. Сэтгэгдэл хэр байна? Гоё нөө. Анх удаа кино тус гоё нэ. Чи яг ямар дүр тоглов? Аа ямар гамын зэргийн дүр л тоглох шиг. Нэрийг чи хэн гэдгийг гамын зэргийн? Аа мэдсэнгүй. Мэдсэнгүй. Чи тэрийг судалж тоглодог юм уу? Аа нэг лимитэл юм байсан. Лимитэл юм байсан. Манай хоёр дүү энэ жил 12 төгссөн тий. Аа би ноднин төгссөн. Аа хэн өсгөө ноднин төгсөөд Гана сая төгссөн тий. Энэ Гана ноднин төгссөн. Аа Гана нь энэ бид хоёрыг ёор нэрийг чи ялахгүй. Гана чи чинь өсгөөн тий. За. За хоёр дүүдээ маш их баярлж байгаа шүү. За юу. Тэгээд хоёуланд нь амжилт хүсье. Хайртай шүү. Аль үлсээ. Аймар тус болж байгаа шүү. Тий, ёстой тус болж байгаа. Манай кинонд нутгийн зон олон ах дүүс маань маш их сэтгэл гарган тусалж байгаа. Тэгээд бас хялган тосгонд бас их маш их тусалсан. Одоо ингээ бид нар амар баясгалан дээр хийд ирээ энэ хоёр дүүгээ түшээд энэ хоёр дүү маань маш олон ажлыг ард талд маань амжуулж өгч байгаа. Одоо маргааш ажилтаа гэдгсэн өөрсдөө л мэд. Яа. Хотлоо. Тэд тусалж дэмжиж байгаа бүх нутгийн зон олондоо Mass Production-ы нийт уран бүтээлчид кино албанд ажиллаж байгаа бүх уран бүтээлчдийн өмнөөс хоёр дүүдээ маш их баярлалаа гэж дахин дахин хэлмээр байна. За. Сурлага хөдөлмөрийн өндөр амжилтыг хүсье. Ах шиг мундаг хүн болоорой. Баярлаж байгаа шүү. Ах чихэр өгнө. Би бэлдсэн байгаа заа. Ажилтаг Жовс. Коузет. Хикинко амт бүр нь цэвэр, мэдрэмж бүр нь тансаг. Манай морь. Гэхдээ энд ирсэн хялгантад унсан мориноос илүү энэ амар баясгаланд. Ингээд хийд дээрээ ирсэн. Тэгээд энд ирсэн моринууд нь бас нэлээд чанга байлаа. Сайн бай, сайн бай. Сайн түгээрэй. Нөгөө нэлээд тогшин давхих дуртай, жоохон айдастай л байлаа. Сүлдээгээ их саналаа. Нарукагаа их саналаа. За, энэ арай ээж нь тэндээс юмаа ухаал төнхчээд байна. Хоёр хүн ингээ зогсож байна. За. Ээж нь авдраа уудлаа. За, манай гараа дээр влогтой хамтарч ажилладаг Козид гэдэг ийм нэмэлт сахарын орцгүй юм чихэр байдаг байхгүй, шүдэнд нь алдахгүй. Тэгээд сахартай хүн ч идэж болдог. Дэглэм барьж байгаа, хоолны дэглэм барьж байгаа юм болохоор энэ чиа үртэйг нь иддэг. Зүгээр энэ болохоор бас маш олон төрөл байдаг. Тэгээ энэнийхээ энэ бид ээжээс та хоёрт бэлэг болгох гэсэн юм аа. За. Хуваагаад хүртээрээ. Баярлалаа хоёр дүүдээ. За. Явхуудаа хялраад. Энэ шаардаа нэг хөр гэхдээ бүр аймар бүр бов буруулт юм шүү. Энэ хүн чинь хувхаа цагаан байсан шүү дээ. Тэгс чи бүр бов буруулц. За. За, нэрээ энэ хараа. Мон бэфэ мах маань ирсээ. Одоо очиж энэ тогоочтой махаа аваачиж өгье. Одоо нөгөө хэд маань хоол оройтол. Хоол оройтлоо. Момбифийн хамт олондоо баярлаа. Цэрэрэн. Адуу минь зүсээрээ сайхан байна да. Адуу ч би жаргаж явна. Bye bye. За, нэг давхич. Фү. Үу. За, хоёр дүү маань ингээд морио хөтлөөд явлаа. Баяртай нэгэндөө. Хүү, энэ дүүд нэг чихэр өгдөг гэж. Хөөе, байж. Байж. Дүүгийнхаа гарын цайлгаа мартчихсан байж тээ. Баярлалаа дүүдээ. Гоё амтрахын идээрэй. За, нэрийг эн гэдэг лээ. Хэн? Хан Эрдэнэ. За, Хан Эрдэнэ гэсэн үү? За, хэдтэй лээ? 15 14-тэй. 14-тэй юм уу? За, одоо 9-д орох юм байна те. За, амжилт хүсье дүүдээ. Маргааш ирнэ те. За, bye bye. Сайхан амраарай. Козетынхаа хамт олондоо давхар баярлалаа. Баярлалаа. Миний муу хайрт нэр. Кино бол ингэж. Тэгээ тослогуудыг харж штэ. Алуу эргээ Отгон Эрдэнэ. Хөөе, нөгөө гоё залуу юу хийж байгаа бэ? Хөөе, энийг яа, ёстой лууван ч болсон юм штэ. Яа, ганаа тэнд гурлаа хараад. Яа. Бид бас энэ дээр дөрөөлөд нэг юм компани болыг ярьсан. Ямар компанитай болчих вэ? Одоо нэг нэрээ өгөөгүй л байна л да. Ашигын бус ерөөсөө дандаа ашигын бус. Дандаа сайн үйлсийн төлөө. Манай Отгоог таньж байгаа хүмүүсээ. Үгүй, таниад байна шүү дээ. Наараа гуйж байна. Нөө манай Баярлалаа аваагийн гол дүр штэ нөө эмэгтэй болдог. Аль хөөрхөн царайгаа харуулчих. Хөөе, хөөрхөн царайгаа харуулчих та аль. гарч ирдэг. Ваа. Үзээлхэн зарж явсан улсад таниад байна. Вау, энэ ямар гоё юм бэ? Энэ араа. Идээд. Йоо, за амсъя. Манайхаар орж ирсэн улсад. Ямар гоё юм бэ? А сая даанч нөгөө гүзэлцэх үзэх үү гэ тэгэл. Тийм. Тэр зарж явж илээ. Бас нэг компани юм байна хөө. 6% эзэмшдэг. Тэгээд нэг юм гурилын компанитай болчих. Яриа л юм. Та ингээ хэрцэн гурил зараач. Танайч тийм гурилыг боддог. Компанитай болчих. За. За. За bye bye. Шөнийн зураг авалт амжилттай явагдаж байна. Яг одоо хоолны цаг. Өнөөдрийн хоол оройн шөнийн хоол нь ямар хоол вэ? Ногоотой хуушуул. Ногоотой хуушуур. Ногоотой шүл. Өөрөө хуушуур идмээр байсан юм ааш. Тий. Хайр гэдэг нэртэй. Ганагийн урд л хайр. Ямар гоё харагдаж байна тий. Ингээ манай хоолнууд дандаа манай эрчүүд ихтэй учраас хоолыг маш арвин хийдэг. Тэгээ дандаа нэмдэг. Тий. Эрчүүд чинь асар их ажил хийж байгаа учраас хоол нэмэхгүй бол болохгүй. Дараачийн сценээ бэлтэж байна. Тий, дараачийн сценээ бэлтэж байна. Нөгөө ингэж зүгээр хоолоо идэхгүй бас сценээ бэлтэж байгаад зураг авахад энэ нөгөө амар байдаг байхгүй, бүгдээр бэлтцсэн байдаг учраас. Сургуульд хийчихсэн байдаг учраас. За. За, сайн байна уу? Сайн байна уу? Манай кинон дээр одоо энэ нөгөө хятад пүүсийн эзэн Лухан гэдэг лөө. Тэ? Тийм гар данжаад тий данжаад гардаг байхгүй. Тэгээд хятадаар яг ярьж байгаа. Тэгээд манай орчуулагч маань манай Бямбаа эгч маань байна. Тэгээд одоо хятад хэлээр ярихад одоо бид бүхний хувьд ямар шуухан байна да, ямар шуухан дүн тавимаар байна. Жишээлбэл одоо эр нөхөр Мөнхсайхан даа. Ер нь хэцүү штэ тий хятад хэл. Хэцүү. Гэхдээ жүжигчин хүн бол хэлдэг л юм байна. Ярьдаг л юм байна. Тэгээ яг ингээд хэлээрээ гээд хажууд нь байгаад хэлээд өгөхөөр сайн ярьж байна. Тий, бүгд их мундаг ярьж байна. Би нөгөө хятад хэлийг ингэж сонссон нэг авиагийн буруу хэлэнгүүт л нэг өөр үг болоод хувирчдаг гээд. Тий, өөр утгатай үг болчдөг. Тийм. Тэгэхээр хурдаар ингээд дуудчвал нэг өөр болчдөг ч юм уу тий эсвэл. Тийм болохоор би аль болохоор нөгөө текстүүдээ их товчлоод ерөнхийдөө нэг хоёр гол утгатай үгийг гаргаад тэгээд их хурдтайгаар хэлүүлээл өнгөрүүлж байгаа. Жоохон удаал тий өгүүлбэр ингээ бүтэн ингээд явах юм бол болохгүй болчоод тий. Энэ нарийн л да угаасаа тий. Одоо манай жүжигчид мундаг байна. Зүгээр сайхан хэлчихэж байна. Ингээд зүгээр энгийн нэг орчуулагч биш байгаа байхгүй юу? Одоо ингээ алтны дэргэдэх гуйван шарлана гэдэг шиг. Манай Бямбаа эгч маань орчуулж өгөхдөө жүжиглэж орчуулж өгдөг тий. Тэр бол супер орчуулагч. Тий. Одоо ингээд уурлаж байгаа бол яг тэр сэтгэл хөдлөлөөр өмнөөс нь тэр жүжигчний өмнөөс одоо уурлаж байгаа тэр ситуацийг гаргаж хэлж өгдөг тий. Тий. Тэгж хэлэхгүй бол болохгүй. Гар нь халлаа мó гэж. Яг зүгээр хэлчих юм бол яг тэгэл хэлчих юм бол нөгөө үгний утга алдагдана. Тийм болохоор яг л ямар тохиолдолд ямар ситуацид тэр үгийг хэлж байна. Яг тэр сэтгэл хөдлөлийг тэр утгаар нь гаргаж хэлж байгаа. За, баярлалаа. Баярлалаа. Одоо манай Бямбаа эгч надад зааж өгсөн байхгүй. Тэнд одоо ингээд хятадаар бичсэн байгаа. Тэгээд Ли Хуаны пүүс гэж байгаа юм. Ер нь тий дэлгүүр нь байхгүй юу? Тий манай Данжаадын дэлгүүрийн нэр нь Ли Хуан Дэн. Аха, Ли Хуан Дэн. Ли Хуан Дэн. Ли Хуаны дэлгүүр ээ гэсэн үг. Ли Хуан Дэн. Энэ гурван ханзыг манай зураач нар бичсэн шүү дээ. Би тийм үү? Тий, би өчигдөр зүгээр кириллээр бичээд өгсөн чинь өөрсдөө өглөө босож чи өөрсдөө ингэ бичсэн биз. Тэгээ энэ гурван ханзыг бичихийн төлөө 2 цаг ноцолдсон гэсэн. За одоо яг энэ ярьсан юуг нь оч харуулъя баялаа. Ингээд маш олон хүний хүч хөдөлмөр орж байгаа маа. За. Ханз нь энэ шүү дээ. Ли Хуан Дэн. Нөгөө ачаа багаан. Тэмэн жингийн ачаанууд. Маш нарийн ажил. Шөнийн эсцэн явах гэж байгаа. За тавьсан жижиг хэрэглэл мэргэлэл ингээл нарийн байгаа биз. Маш нарийн. Ширхэг деталь бүр нь тухайн цаг үетэйгээ таарсан байх ёстой. Цаг үеэ харуулах ёстой, зөрж болохгүй. За би энд ингэчээ. За ингэвэл яаж вэ? Энэ дүрс мэрсийг хара л да, хана нь ингээл дэрсэн байх жишээний тий. Энэ дэнлүүг тий. За ваарнууд нь байна тэнд. Энэ нөгөө нэг юу лээ? Нэг олон хүүхэдтэй тий. За өрөөл хараад идэг гинэ. Хамаагүй бас яаж болохгүй. Тэгээ манай мэргэжлийн манай киноноос маань бас үзээрэй. Сүүлчийн шилийн сайн ирсэн. Киноноос маань бас энэ пүүс хэрхэн гоё харагдахыг та нар маань үзээрэй. Тэгээд тэр хоёр маань ингээд гэрэл дээр сууж байна да. Мөнхийн. За энэ Цэндэг бол нэрээ бас үнэлэхгүй байхын аргагүй тий. За манай Цэндээ бол манай киноны одоо бүх зохицуултыг хийж байгаа. Манай нэгдүгээр найруулагч тий. Сайн уу? Тийм, нэгдүгээр туслах найруулагч. Нэгдүгээр туслах найруулагч. За манай кинонд явах хэр энэ та? Аа, гоё штэ. Тий, жоохон нэгтээ ядарч, нэгтээ ер нь гайгүй. Ерөнхийдөө шөнөөр нэг аймар яг нүдэхгүй байгаа болохоор ерөнхийдөө гайгүй. Зарим үед шөнийн сцен сая хялганцад бол дан тий, дан шөнийн байлаа. Гэтэ ер нь бол нэг удаа л нэг 3 4 хүргэснээс биш ер нь бол нэг 2 цагийг давуулахгүй байгаад байгаа учраас ерөнхийдөө бас миний хувьд бол нэг ачаал гэж үзэхгүй байгаад байгаа шүү дээ. Хэр хүмүүстэй одоо ажлын төлөө муудалцаж байна. Өө, алцж штэ. Алцж болж байгаа шүү дээ. Тийм шүү, алцаал тэгээд одоо яах вэ тэгэл нааш. Сайндаа л муудаад явж Тэгээ муудаад сайндаа л яах вэ, тэр чинь ажлын төлөө юм чинь. Эцсийн зорилго нь сайн уран бүтээл. Тий, уран бүтээлийнхээ төлөө, тий, сайн уран бүтээл гаргахын төлөө нэгэнт ажиллаж байгаа юм чинь энд миний нэр байгаа бол энд би ажиллаж байгаа бол энэ мэдээж бүх сэтгэл зүрхээ ингээ уран бүтээлийнхээ төлөө ажиллана. Тэгээ хувийн асуудал яах вэ тэгэл болчих. Манай аав ээж хоёр хөдөө Дорноговьд байгаа шүү дээ. Дорноговьд суугаа Цэндэгийн аав ээжд нь бас энэ өдрийн мэндийг хүргье. Үзэн суугаа бол ийм хөөрхөн охин төрүүлсэнд нь баярлалаа. Аа, яасан гоё, баярлалаа. Бүхэл бүтэн баг хамт олныг тэ удирдан зохион байгуулад явж байна. Тэгээ охиныгаа хараад бас бахархах байгаа. Бахархах байхаа. Аа, тэгээ уран бүтээлийг гаргахаар бүр ч их бахархах байх чамаар. За, баярлалаа. Үзээрэй. Нэг багтан гээд. Үзээрэй. Бүгд манай зураачд маань ингээд барьсан байгаа. Хүй, миний нүд анилтай. За, болоорой. Энэ хоёроос нь яриач. Энэ хоёр аймар хөөрхөн. Ой, Цэндээ. Зоригоо хинэ. Наашра. Сайн байна уу? Тамаа жижиг хоёр гэдэг шиг л. Тамаа жижиг хоёроос нэг яриач. Нөгөө нэг Жимсэн хамт явж гэдэг шиг. Уулын модонд очоод уралдаж түүхээр болж чи урагшилчих. За, ажлын ачаал хэр вэ? Оо, гайгүй нөө. Гайгүй. Зүгээр юм, зүгээр юм. Залуу хүүхдүүд байна, ажил хийгээд үзчихье. Энэ малгайны онцлог энэ яах ёстой? Энэ манай ажлын нөгөө цаанаас өгдөг. Жигдэрс. Хувцас тий. Тий. Аа, цаанаас өгдөг. Болроо өгдөг. Энэ тэгээд цолтой их. Болроогийн толгойн дээр гурван хөлөг байгаа үстэй. Одоо ингээд цол авна ингээд. Одоо бид нар чи одоо ингээд бас ингээд уяа муяа ингээд юм цолоо аваад яваад байгаа байхгүй юу? Тий. Аа, зөв. За, энэ ямар учиртай юу юм бэ? Энэ ингээ манай багийнх. Манай багийнх. За, баярлалаа. Эндээс гэрэл үг. Ингэнэ. Болроо, Маргад, Зоригоо, Чингүү, Маргад, а энэ жижиг Маргад, том Маргад. Жижиг Маргадыг харчихдаа ийм том Маргад нь арай булчин булчинтай. Аа, өөрийгөө Энэ хий Зулаа бас мөөм Зулааг шалдан байгаа юм. Ану. Ануг нэг мөөм цэг тавьсан шүү дээ. Мөөмийг л харчих зүгээр. Юу гүнтэй харж шүү дээ. Бүр алга. Юу ч. Болроо ингэж штэ танаа шавнар чи энэ малгай ямар учиртай малгай вэ гэж чи энэ цаанаас нэгдсэн зурмаар манай ах тавьд юм аа гэнэ. Тавьж өгдгийг. Цаанаас бас байгаа. Цаанаас жигдэр гээд. Байгууллагаас тараасан. Үгүй байгууллагаас ингэж жигдэр гээд тэр тэгээд яасан. Тэгээ ингээд цол нэмнэ гинэ. Одоо Болроохийнх юм үд мүдтэй. Биднийх одоо юм минийх ч энэ биш нэ. Тий. Биднийх одоо ингээ бас алчуур малчуур зүгээр бяцхан цол нэмээд байгаа гинэ. Тий, баг багаар нэмж байгаа. Баг багаар нэм. Одоо энэ киноны ард бүгдээрээ нэг нэг нэмэх тийм юм тийм үү? Тий, нэг жиж Айгуу. Би 3 жил бараг болж чинь малгай авсан. 3 жил болж нэг малгай өмсөх чадсан. А, малгайгүй байсан юм уу? Малгайгүй. 3 жил болж одоо нэг юм бүслүүртэй л боллоо. Яа. Биш энэ ягаа малгайгүй яваад байгаа юм. Наа чи саяхан орсон. Бид хоёр ингэ шинэ болохгүй. Яагаад нөгөө алчууртаа явдаг үе дээр явж байгаа. Тий, шинэ болохгүй. Тийм. Анхлан суралцагчд нь юм байдаг байхгүй юу? Аа, зөв. Энэ болохоор арай жоохон ахисан түвшнийх нь. А энэ Тэгээ жоохон ахих юм бол ийм өд мөдтэй. Аа, энэ өдтэй малгай надад. За, ийм гоё манай зураачдын баг байна. 3 жил болж иж ийм малгай өмсөх эрхийн бичгээ авч ийн гэсэн үг байхгүй. Азтан болж штэ тийм үү. Азтан болоод. За амжилт хүсье. Маш хурдан 3 өдтэй болоо. Өө, 3 гингуу тийшээ нэмэгдээл явчих юм биш тийшээ. Тий. Дахиад ийм бас малгайтай. Тэр хүнийх нь юм баанда дээр олстой. Бас арай зэрэгэл өндөр. Арай бид тэрээс арай дээш байгаа. Арай чүд дээш. Тий. За, олон үүдтэй болох болтугай. За, баярлалаа. Олон уран бүтээл дээр ажиллаарай. Олон уран бүтээлийн ард гараарай. Тэгээд зөндөө их юм сураарай. Тэгээ маш олон үүдтэй бараг багшаас их өдтэй болоорой. За, баярлалаа. Багшаасаа их юм сураарай. Бас Сурч байгаа. зэвүүн штэ. Бас их зэвүүн. Энэ хүн жоохон оноо л хасаад байдгийг ингээд. Оноо асуул үүдгүй. За тэр яа. За ингээд хоолоо идээд дууссан. Дараагийн одоо үргэлжлээд зураг авах байх. Оо, манайх ч бас нохойтой. Байнгын. Байнгын хаа ч явсан ингээд дагаа явж байдаг. Тэгээ одоо энэ шөнийн зурагтай гэсэн чинь ирээд одоо бид нарыг манаж байгаа. Залхуу энэ маань бас. Ай. Ой ой. Хөцөг хөцөг. Ой, тэр халаадтай тэлээ хөөхөд. Нэ. За, маргааш маш хүнд маш их мастай зураг. Маргааш би ш гэрэл гарч. За, өнөө шөндөө ингээд зураг аваад бид нар харьцангуй бас нэг оройтохгүй байгаа. Аа, тэгээ болж өгвөл хүмүүсээ амралттай бас ажиллуулахгүй бол болохгүй. Тэгээд нүд дулаан, арьс барзаана гэх мэтчилэн жижиг сажиг асуудал зөндөө гардаг учраас. А тэгээ өнөөдөр зураг аваад дуусангуутаа маргааш бид нар бүр маш том масстай зураг авна тий. 100 хүний масстай одоо Эрдэнэт хотоос дөрвөн автобус дүүрэн хүмүүс маргааш өглөө ирнэ. Тэгэхээр тийм болохоор одоо бид нар бас одоо ийшээ бас орж яасан хэцүү вэ надад. Намайг юм бичүүлчихгүй энэ арай. Ийм маргаашийн зурганд нь бас группийнхаа хамт олонд амжилт хүсье. Тэгээд маргааш зураг авчаад Элсэн тасархай явна. Дуусгана тий. Бид нар бас болоогүй. Тэгээ элсэн тасархай дээр бас зураг авна. Зөндөө зураг бас Ер нь бол 8 сарын байна. 1 хүртэл зураг авах төлөвлөгөө. Төлөвлөгөө нь бол 8 сарын 1 хүртэл зоогдсон байгаа. Яриан дундуур нь зүсэл ороод ирлээ уучлаарай. Хоб бодож Яахаа. Яахав дээ? Тийм шүү дээ. Нэг яриа өгчөрч. Одоо нөгөө дараагийн нөгөө киноны зураг авалтын хүмүүс нь хүлээгээд байгаа тий. Тий. Тийм. Тэгээд хол хол гэлгүйгээр бас манай киног зорин ирсэнд баярлалаа. Баярлалаа. Би өөрөө угаасаа хүсэж ирсэн. Аха. Анх санал тавихад юу гэж бодогдсон бол? Санал тавихад Энэ угаасаа нөгөө өмнө хамтарч ажиллаж исэн үү ер нь? Энэ дотор ажиллаж исэн хүн байна уу? Дээгээ ах байна, Зан ах маань байна. Нөгөө нэг 22 онд лөө 3 оны үед Хувь заяагаа товчлол дуртагч нэг кинон дээр орсон шүү дээ. Аха. Тэгээ Зан ах маань гол дүр, би чинь туслах дүр, тэгээд үеийн болж тоглосон шүү дээ би чинь. Үеийн. Тий. Оо, ар орногч Зан ах бид гурав чинь нэг үеийн найзууд бол тоглосон шүү дээ. Би чинь тэгэхээр нэлээн одоо энэ Зан ах мэдж байгаа одоо дуучлаарай ахаа гэх. Тийм нэг хөгшин бол тоглосон шүү дээ. Тэгээ урнагч мэгчтэй чацуу бол тоглосон шүү дээ. Нэг үеийн болж. Тэгэхээр одоо миний царай мэрэ нэлээн л нэг жоохон ахмаг царайтай болсон юм шиг байна. Тэгээд Дэгээ ахтайгаа бол яг нэг жил хамтраад нөгөө охиныхоо эмчилгээнд тэгээд нэг тоглолтонд явдаг байсан. Одоо явж байгааг нь мэдэхгүй байна. Тэгээд хамтарч тайзан дээрээ хошигнорлынхаа зах зухаас мэдрээд нэг жил явсан. Тэгээ Бостонтай нь бол ёстой хамтарч байгаагүй байхгүй та хэдтэйгээ. Зүгээр та хэдтэйгээ бол нэг хүндэлж явдаг. Би хүнийхээ хувьд. Тэгээ нэг масс продакшн маань угаасаа гарч ирсэн цагаасаа авахуулаад нөгөө нэг би ч өөрөө драмын мэргэжлийн талтай болохоор драм тал руу аягүй их тийм юу байгаад байгаа шиг санагддаг байхгүй. Хэдий комеди ч гэсэн юм нэг драм тал руу аягүй гоё зохиол санаанууд нэг гоё байдаг байхгүй. Тэгээ нэг ягаа ч юм дуртай байдгийн. Тэгээд нэг эзэнтэй морь билээ гэдэг юм дээр тайзан дээр нэг хамт тоглож юмсан гэдэг нэг юм бяцхан хүсэл байсан. Тэгээ тэр мөрөөдлөө биелүүлээд. Тэгээ тайз биш. Бүр дэлгэцэн дээр мөхөрчлөө. Бүр ингээд өөр ингээ хүсээд анх манай Цаснаа дүү маань санал болгоол. Тэгэл окей ахнаа чи гээл. Тэгэл нөгөө хэд лүүгээ яриад. За нэг яагаад тэгээ жоох худлаа ярьсан. Яана одоо энэ бид хоёрын влогоор гарлаа үнэнээ хэлээд. За өнгөрсөө дүү нар минь уучлаарай. Ах нь одоо нэг одоо энийг үзэж байгаа бол уучлаарай. Тэгээд алга болсон байдгийн шүү тий. Уран бүтээлээрээ л явж байгаа. Ах нь бол энэ тэнд ууж идэж бол яваагүй. Тий. Тэгээд сүүлийн үеийн энэ дүр дээр нь хэн байгаа гэдгсэн чинь Баатарч байгаа гэж чамайг хэлсэн байхгүй юу. Тэгэхээр айгуу олзуурхаж баяртайгаар хүлээж авсан. Яагаад гэхээр сүүлийн үеийн одоо дэлгэцийн уран бүтээлүүд дээр маш олон маш хурдтайгаар маш олон уран бүтээлд оролцож байгаа тий. Тэгээд надаа ингээ чамайг ингээд анзаарагдсан байхгүй. Яагаад вэ гэхлээр дүр болгон дээрээ ондоо. ингэж бодож ажилладаг жүжигчин юм байна даа гэж надад бодогдсон. Тэгээ би за нэг хамтарч яахан тэг ямар гоё юм бэ гэж бодож байсан байхгүй юу. Тэгсэн чинь одоо энд чинь ирсэн чинь бүр ингэж шал өөр Бадарчийг тий Бадарч болчихсон. Одоо өөр дүр дээр бас ажиллаа сууж штэ. Тэгээд тэр утгаараа надаа айгу гоё санагдчихсэн. Тэгээ ямар ч гэсэн манай киног Зорин ирж хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. Бид хоёрын влогийн хувьд ингээд энд зураг авалтын хувьд хамгийн онцлог хүнээр өөрийг чинь тодорхойлоод тэгээд гарын бэлэг өгөх гэсэн юм аа. Дараа дараагийнх нь уран бүтээлүүд дээр нь хувь уран бүтээлчийн нь хувьд өндрөөс өндөр амжилтыг хүсэн ерөөе. Маш олон дүрүүдээр маш олон өөр өөр дүрүүдээр бид бүхнийхээ сэтгэл оюуныг минь мялааж яваарэ. Гялалаа гялалаа. Та хоёртаа ч гэсэн маш их баярлалаа. Би ер нь нэг ярилцлага өгöd айгу муу байхгүй. Сая яагаад ч юм айгуу гоё ярьчих юм. Тэгээ та хоёр энэ л энерги баг. Хүнээсээ хүмүүсээс хүнээсээ байх шиг байна. За баярлалаа. За тэг. За амжилт хүсье. Баярлалаа. Ямар юм бэ? Ээж би чихэр идмээр байна. Зажилдаг жимс. Cozet. Хикинко амт бүр нь цэвэр, мэдрэмж бүр нь тансаг. За манай кинонд манай уран бүтээлчдийн бас хүүхдүүд оролцон тоглож байгаа. Хүүхдүүдийн дүр дээр бас оролцсон тоглосон. Ингээ хэн хэний хэн хэн гэдэг хүүхдүүд байна вэ гэдгийг ингээ эгнүүндээ суулгачихсан байна. Ваа, маш их хөөрхөн хүүхдүүд. Ваа, энэ ямар гоё За Намна манай Дэлгэрсайхны охин. За өөрийгөө танилцуулъя. Сайн байцгаана уу? Намайг Намун гэдэг. Хүчил сургууль сурдаг. Хэний настай юм бэ? 16 настай. Дэлгэрсайхны Намун. Одоо тэгээд хятад охины чинь нэрийг хэн гэдэг юм? Зүүши Ван. За нэг хятадаар ярь даа. Юу гэдэг билээ? Вайни. Вайни. Би ч дайртай гэсэн хинт хинт хинт. За дараачихын нь. За намайг Цолмонгийн Ариунсундар гэдэг ээ. Би 16 настай. 16 настай. Одоо буриад охин болсон байна. Тийм. Хамганы дээл өмссөн байна л да. Яг нөхөр нь энэ гамын хэрэг юм байна. Кинон дээр өгчтэй ингэж буудуудаа өгчтэй те. Кинон дээр амьдрал дээр биш шүү. Амьдрал дээр бол бестүүд гэсэн шүү. Тийм. Тэгээ нөхөр нь өгөхөд ингээд айгүй уйсан шүү дээ. Тэр хэцүү байсан уу? Мэдэхгүй. Ерөөсөө тийм юм байхгүй шүү дээ. За киноны ажил гэдэг ер нь ямар санагдаж байна? Анхны ажил мэргэжил ингээд өөрөө ер нь ингээд яг халуун цэг дээр нь ирж байлаа шүү дээ. Хамт байхад. Ер нь ямар байна? Аймар цаг наргүй байнга ажиллаал тэр нь аймар хэцүү. Гэтэ бас гоё үеүд нь гоё юм л та. Хэцүү үеүд. Тийм, хэцүү үеүд нь хэцүү, гоё үеүд нь гоё тийм байна. Аймар завгүй. Байнгын аавтайгаа явдаг хүн чинь нөгөө аав нь олдохгүй болохоор жоохон хэцүү юм. Уур нь хүрсэн үү? Үгүй гайгүй аав гэтэ ажлуудынхаа хажуугаар дандаа намайг бас миний охин ингээд анхаараа дандаа явж идэг болохоор асуудалгүй гоё байгаа. За аав нь энд байна. Сидэ охиныгоо. Оо дэг ах охины. Ийш нэрээ хэлэхээр нь үзнэ. За. За. За сайн байна уу? Намайг Баасанжаргалын Аялгуу гэдэг. Би 15 настай. Оюун Эрдэнэ охин. Мейкап артистаар ажиллаж байгаа хүмүүсээ уургаал тэгэл үс гэзгийг залгаал айгүй их ажилтай байд юм. Тэгээд өнөөдөр айгүй их масс ирсэн чинь энэ охин дунд нь орсон өстэй ээжийнхээ ажлыг бас давхар хийсэн тий. Бид гурав хамт тусалсан. Аа тийм штэ гурвуулаа бас хүнд буцсан явж ирсэн шүү дээ. Бид гурав айгүй ажилтай байсан. Гэхдээ ингээ Аялгууг харсан чинь ингээ аймар Монгол төрхтэй байгаа нүд мүд нь ингээ чавхаар. За ер нь киноныхан бас хараад аваарай юм хөөрхөн охин байд шүү. Манай кинонд Боб оруулсан. Аха, манай кинонд одоо мейкапаар явж байгаа манай Оюун-Эрдэнэ маань том охин аялах. За. За дараачих нь энэ хэний хүүхэд вэ? Ээж аав нь хэн бэ? Хэний хүүхэд вэ? За сайн уу, намайг Оргилын Түшиг гэдэг. Би 16 настай. Энэ кинонд явж байгаа ямар уран бүтээл? Ээж чинь хэн юм бэ? Ээжийн нэрийг хэлдэггүй юм уу? Манай ээж Чулуун цэцэг. Чулуун цэцэг том хүү. За миний хүү ингээ уул нь айгүй дажгүй залуу шүү найзуудаа. Миний Facebook-ийн найзуудаа нөө айгүй нөө будалт хийгээ миний хүү хархан залуу болчихсон шүү. За. Будалтайгаа адилхан л өнгөтэй. За миний хүү нэшээ. Морь зөр одоо морь зөр ч шиг айгүй муухай ярьлаа. Айгүй их морь унаж бас зурганд орсон тий. Тэгээд ер нь ямар байна ингээд ээжтэйгээ ер нь ингэж удаан хамт яваагүй ш тий. Ажил цаг наргүй ажил ингээд миний хүүд ямар санагдав. Өөрөө ядарсан. Миний хүү аймар солир харагдаад тах яач вэ? Яд тархи мархи нь хөдөлсөн юм шиг тий. Зүгээр дээ. За би ингээд ирээд эхний өдрөөсөө морьтой Энийг дээшлүүл. Морьтой явсан. Морьтой ер нь гайгүй. Би нэг сцен дээр нөгөө морьтой давхидаг сцен байсан. Тэн дээр би нөгөө морьтой давхиж үзээгүй байж байгаад амьдралдаа давхиж байгаагүй. Тэгээ нэг давхисан, тэр давхилт бас л гоё нисэж байгаа юм шиг л. Эхэндээ их сандарч байсан. Тэгээ баяр ахтай туслаад морьтой тэгэл явдаг гэсэн. Тийм. Арын албанд бас сайн тусалж байгаа тий. Тий. Арын албанд маш сайн тусалж байгаа миний хүү. За баярлалаа. За минь нохоо. Хэний тэнүүн бэлээ? Дэлгэр сайхны. Ваа яа. Кинонд тоглосон тий? Тий. Миний хүү яадаг сценд нь тоглолоо. Хүү болоод. Саяны төрийн нэг аймар суугаад тэгсэн чи дараагч дээр би нэг хорс хорс нэг нүдэн дээр хорц хорцог юм аа. Тэгээ нулимсаа гараад тэгээд Уйлаа жүжиглэсэн тий. Тэгээд дараа нь чихнээсээ үлдсэн тий нулимс. Үгүй. Худлаа худлаа худлаа. Жүжиглэсэн тий. Тэгээ жүжиглэсэн. Тий чисто мундаг байсан гээд чамд гоё коситин чихөө гэж аяа. За. За маа. За баярлалаа. За. Ямбаа эгчтэй манай кинонд бас туслаад гоё орчуулга хийж өгсөн Гелала гээд хоёр дүүгийнхэн болон гараад ир влогийнхэн зүгээс танд амттай чихрээр дайлах гэсэн юм аа. 감사합니다. За. Баярлалаа. Ямар хүүхэн юм бэ? Дахиад байгаа. Одоо болно зээ нартай авчиж өгье хадгалаж. Гелала эгчээ. Баярлалаа. Хайртай шүү. За баярлалаа. 你你瘦瘦的，瘦瘦的尸体，尸体。 За манай зураачийн ажил энд явж байна. За энд одоо ингээд шатсан цогц хийж байдаг буян юм аа. Ээ бурхан минь яасан ч аймар юм бэ. Энэ гурван маань яргалуулж байна. За яг уу. За мотороор явж. Явсан. За гадна чимээгүй гараа. Ийшлэхгүй бол яг нэг энэ хаалганыхаа гэрлийг хаагаад. Оо тэгээ тэгээ. Аа бороо ордог хүнд сцен. Одоо энд маань энд байгаа хүмүүс нь орноо. Шүү шүү. Би нэг юу болчих доо? Би хэрмэл жүжигч. Аа. Жүжиглэдэг. Аа. Тэгээд Би сая нүгэл Нүгэл хийцэн үү? Тэгсэн. Аймар тэгсэн нүгэл хийчихсэн. Тэгээд юу ялаа л да манай маски 20 жилийн кино өргөн дэлгэцийн уран бүтээл маань удахгүй гарна. Тэгээд манай ах эгч нар найзууд бүгдээрээ гоё өөрсдийнхөө царайг гаргаж тоглож байгаа. Миний царай будагтай. Хэн ч чамайг танихгүй. Намайг хэн ч танихгүй. Тэгээд яг хуу манай Чукагч аймар. Хандалт өндөртэй хүн болохоор хэрвээ заяа манай киног үзэж байгаад ийм хүн гарч ирэх юм бол би байгаа шүү. <laughs> За. Тэгээ би будгийг гаргаж яг хуу ингээд тэгээд өөрийгөө харуулчихъя гэж. За яг дараа нэг чинь будаггүй царайг нь авна. Тэгээ яг нөгөө ард нь ингээд Тэгээ энэ нөгөө юу шүү, манай нөгөө баби шүү гэж заяа. Хэрмэл жүжигчин шүү гэж. Ааха. Гоё байна уу? Ах эгч нартайгаа. Одоо дахиад байгаа сте. Одоо ярилцж байна бас. Үгүй сцен байгаа сте ер нь. Тийм байгаа. Байгаа штэ тий. Тэгэхээр яг найруулга яг яаж хийх вэ? Тийм мэдцэнэ яаж зоох нь тэрнээс хамаарах байх. За. За амжилт хүсье дүүдээ. Амжилт. 10 хоногийн турш бид бүхний бүх хэрэгцээдээ бүх зүйлээр сэтгэлээсээ тусалж хайж дэмжиж байсан нутгийн зан олон та бүгддээ маш их баярлалаа гэж хэлье. За ингээд манай нарны бөмөн гэрлээс одоо нэг айлд ч гэсэн ингээд гоё бэлэг гардуулаарай гээд манайхтай хамтарч ажиллаж байгаа. Тэгээд манай кино группийн хамт олноос нарны бөмөн гэрлийн компани бэлгийг та бүхэндээ ингээд гардуулж байна. Тэгээд за ингээд тог гаргагч, аккумулятор нь за тэгээд танаг самбар нь гээд бүх юм нь байгаа. Тэгээд Сако брендийн. Тий, Аква брендийн. Сако брендийн. Тэгээд ах эгч хоёртоо баярлалаа. Баярлалаа. Тэгээд сайхан зусаарай. Юу гэдэг билээ? Зөв штэ. Сайхан зусаарай. Тэгээд эрүүл энх байгаарай. Нэг ч гэсэн айл гоё гэрэл гэргээтэй байвал тийм ээ. Аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг эрүүл мэндийг хүсье. Баярлалаа. За баярлалаа гэж. За манай группийн дараагийн объект руугаа урагшаа. За ингээд энэ хүрээд бид хоёрын влог маань өндөрлөх гэж байна. Тэгээ та нарт маань бас сонирхолтой байсан байхаа ингэж байнгын хөдөлгөөнтэй гоё юм влог хийх чинь бас их сонин байд юм байна. Байрандаа суугаад байхгүй тий. Тэгээд бид хоёртой хамт байсан та нартаа баярлалаа. Тэгээд Mask Production-ы маань Mail production тий. Mail production, Reaction production-ы одоо хамтын бүтээл болох сүүлчийн шилийн сайн эрс одоо кино натур дээрээсээ та бүхэнтэйгээ уулзаж хүрлээ. Дараагийн дугаар хүртэл түр баяртай гэж хэлье. Дараагийн өөрсдийнхээ биш өөр натур дээр очиод ингээ хийжгөө. <laughs> Сонирхолтой. За ингээ дараагийн дугаар хүртэл түр баяртай. Удахгүй бас киногоороо уулзах болноо. Баяртай. Аа. <laughs>